Энэ оюу толгойтой холбоотой төслийн асуудыг өнөөдөр улсын хурал авч шилжиж байгаа нь одоо бас цаг үеийн улс асуудал байна. За олон одоо хууль зөрчсөн асуудлуудыг ярилаа. Гэхдээ би энэ оюу толгой төсөл Монголын одоо дархан цаазад байгалийн цогцлуулалт газар Галб Ууш 7-р говийн сав газарт байдаг. Энэ сав газар бол Монголын одоо түүх төрсгөл Дэмчгийн хийд, Галбын хийд, Хам богд хайрхан зэрэг түүхийн төрсгөл газрууд энэ сав нутагт байна. Оюу толгой төсөл бол Австрали, олон орнуудын түүхийн төрсгөл газрыг сүйтгэснийхээ төлөө энэ төсөл зогсож ирсэн ийм баримтууд байна. Энэ оюу толгой төслийн хамгийн одоо өнөөдөр имзэглүүлсэн асуудал бол өнөөдөр энэ их ховын дархан цаазад газрын экологийн систем эвдэх ийм аюулыг нүүрлүүлсэн байна. Энд бол үйлдвэрлэлийн зөрүүлтэй усыг ашиглах онц эрхийг авсан засгийн газраас үйл зөрчиж авсан. Өнөөдөр Монгол улсын засгийн газрын өмнө ус ашиглах гэрээг бийлүүлэх үүргээ огт бийлүүлэхгүй байгаа. Жилд 14-аас 16 сая шоо метр ус хэрэглэж байгаа. Энэ усныхаа ихэнхийг ундны ус, ажилчдын хэрэглэний ус гэдэг үндслээр төлбөр хураамжийг төлдгөө. 1 минутаа нэмээд авчи. Төлбөр хураамжаа төлөхгүй байгаа. 12 онд энэ ус ашиглах курс бохирдуулах тухай хуулийг бийлүүлэхгүй байгаа. Яг тэгвэл 2009 онд гэрээ байгуулагдсан энээс хойш батлагдсан Монгол улсын хууль оюу толгой төсөлд хамаарахгүй байна. Энэ асуудлыг цаашид байгаль орчны яам, засгийн газар дахин үнэлгээ хийж байгалийн экологийн тэнцвэр алдагдуулах энэ асуудлыг тавьбал энэ одоо оюу толгой төслийн бас энэ хууль бус үйл ажиллагааг цэгцлэх, Монгол улсын эрх ашгийг хамгаалах, байгаль экологийн системийг хамгаалах ийм одоо асуудал байгаа шүү гэдгийг анхааруулж хэлье. Энэ талаар одоо байгаль орчны сайд ямар байр суурьтай байгаа вэ? Энэ талаар байр суурийг сонсомоор байна. За 86 дугаар микрофон дээр хариулъя. Байгаль орчин ажилчлалын сайд. За хадшаа гүшүүний асуултанд хариулъя. За оюу толгой хувьцаат компани бол юу хязгаарлагдмал хариуцлагатай компани жилдээ 14.4 сая шоо метр ус ашиглаж байгаа. Ус ашигласны төлбөрт бол 20 онд 13.8 тэрбум төгрөг төлсөн. Ер нь бол борлуулалтын орлогынхоо 10.4%-ийг ийм зардалд зарцуулж байгаа. Засгийн газрын тогтоолд бид нэр цаашдаа нэмэлт өөрчлөлт оруулж чадвал одоо бол хамгийн багаар буюу 20% тооцож байгаа. Хэрвээ бид нэр энэ засгийн газрын тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулж чадвал 35% тооцоход 1 шоо метрээ бол одоо авж байгаа 959 төгрөг биш 1678 төгрөгөөр 1 шоо метр усаа үнэлүүлэх юм боломж бас үүснэ. За ер нь бол засгийн газрын 2013 оны 326-27-р тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулах замаар энэ усны төлбөрийнхөө хэмжээг нэмэгдүүлж болох юм а гэдэг ийм байр суурьтай байгаа. За 92-р тогтоол батлагдсанаас хойш тодорхой хугацаа өнгөрч байгаа боловч 92-р тогтоолыг хэрэгжүүлэх ажлын хэсэгт бол байгаль орчин ажилчлалын яамны бүрэлдэхүүн ажиллаж байгаа. За ер нь аливаа асуудлыг шийдэхдээ нэгдмэл зохион байгуулалттайгаар энэ ажлын хэсгийн бүрэлдэхүүнээрээ уулзаж тодорхой салбарынхаа асуудлуудыг оруулж ийгсэн учраас бид нэр бол оюу толгойтой биечлэн юм уулзалтуудыг бол хийгээгүй байгаа. Цаашдаа бол энэ ажлын хэсгтээ тодорхой саналуудаа тусгаад гэрээний заалтуудад өөрчлөлт оруулах энэ ажлуудаа бас тодорхой шуурхай хийж явуу гэж ингэж бодож байгаа. Авцсан. За, Улсын хурлын гишүүн